Монгол улсын нийт нутаг дэвсгэрийн дөнгөж 8% ой бүхий бүс эзэлдэг. Төрөөс айн талаар баримтлах бодлогыг их хурл батлан гаргаснаар энэ хэмжээг ядаж 9% хүрнэ гэж тооцож байна. Ойн санхын нийт талбай 18,592.4 газрыг эзэлж байна. Монгол улсын нийт ой нөөц 1,316.3 м³ бөгөөд Монгол орны ойн сангийн нийт талбай 82.8% хамгаалалтын бүсийн 17.2% ашиглалтын бүсийн ой эзэлж байдаг юм. Улсын хэмжээнд 7 аймгийн нутагт ашиглалтын бүсэд хамаарах 2,305.4 ой төвөрлөх олголтоор жигтэй 13,627.3 талбайгаас 365,38,000 шоо метр модыг авч ашиглах биологийн боломжит нөөц байна. Монгол улс нэг жилд дунджаар 69,000 шоо метр үйлдвэрлэлийн хэрэглээний мод, 530,000 шоо метр түлээний мод, нийтдээ 569,000 шоо метр модыг бэлтгэж иржээ. Төрөөс ойн талаар баримтлах бодлого батлагдсанараа олон улсын байгууллагуудын ойн бодлогын зорилтыг хэрэгжүүлэх чиглэлд хүлээсэн үүргээ манай улс биелүүлж байгаа хэрэг болно. Төрөөс ойн талаар баримтлах бодлогыг хэрэгжүүлснээрээ Монгол орны ойн сангийн ойгоор бүрхэгдсэн талбай 1,524.14,000 га талбай бүхий тармил ойгоор нэмэгдэж ойрхох чанар 9% төрөх юм. Модон түүхийн эдийн ашиглалтын түвшинг 100% төргөж, модон бүтээгдэхүүнээр иргэдийнхээ хэрэгцээг хангаж, хөдөөд ажлын байр нэмэгдэж, ядуурлыг бууруулах ахиц болно гэж тооцоолж байна. Энэ малчтын хөдөө орон нутагт өгж байгаа оочингийн хэмжээ малчтынхаа хэрэгцээнд хүрэхгүй байна. Тэр ч юм уу өнөөдөр ер нь бол сүүлийн 20-30 жил энэ малчтын өвөлжөө хаврцаа ер нь шинжлэхдээгүй. Юунаас болоод байгаа гэхээр энэ өгж байгаа модон мөгж байгаа модных нь гоожингийн хэмжээ маш бага. Өнөөдөр малчтын өмнө тулгамж байгаа асуудал бол энэ модны торох гэхээс илүү үйлжээ хавржааны ха шинжлэх юм зайлшгүй шаардлагууд өнөөдөр байгаа байхгүй. Тэр энийг ер нь яаж зохицуулах гэж байна? Хөдөө орон нутгийн за тэр тусмаа яг үнэхээр одоо ойтой байгаа аймагуудын хувьд бол байнгын тулгамж байгаа асуудал бол гоожин олдохгүй байна, гоожин авахгүй төвхтэй байна. За өнөөдөр өөрийнхөө одоо нэг алга дарамт газрын хашаага барих эсвэл нэг ганц орон сууц одоо байшингаа барьчих гэхээр бидэнд одоо мод олдохгүй байна. Энэ модыг яаж авах вэ гэдэг. За энэ хэмжээний одоо хэрэгцээг хангах модны зөвшөөрлийг олгох тухай асуудал нь бол одоогийн хуулиараа бол зохицуулагддаг юм байлаа. Магадгүй бид нар модоо ашиглаад юм хийж байгаа бол импорт цохиулчаад байгаа бол тэр импортын татврын зохицуултыг бид нар чи 30 хүртэл хуваар нэмэх юм уу? Худалдаа нөгөө худалдааны байгууллага дийлшин тийм их байгаа байх шүү. Энэ минийг энтер хэрэглээд ингэх болцоо байна уу? Нөгөө хятадын олноороо үйлдвэрлэдэг юм чи хямдхан орж ирдэг учраас нөгөө бизнес нь ашиггүй болчиход байдаг учраас тэр модыг авч ашиглахгүй ингээд өмхрүүлээд дуусчихдээ юм уу? Яагаад энэ ойд байгаа тэр модны их нөөцүүд ингээд ашиглагддаг юм? Сүүлийн 3 жилд дунд